хэрэгжлийн хангуулах тухай дээр санаа зовхоос илүүтэйгээр төсөв хилцэх сайд дарга томилох дээр л 76-аа багшаад тэгэл яг чухал уд сая гэр бүлийн үчирхэгийн хуулийг батлуулахад 30 сөрөхгүй л байгаа байхгүй. Тэгэл хийн сууж байгаа нэг парламент нэг тодорхой хэмжээс ус хариуцлагатай одоо нямагийн их бол гүшүүч гэдэг юм нэг хитгэн хүн л ирд суугаад асуудлаа тий шийдэж оролдчих. За баярлалаа. Тэгэхээр Батаатар танаас асуухад ер нь одоо хууль хэрэгжихгүй байгаа бас нэг шалтгаан бол ирэх барьж байгаа тухайн засгийн газар өөрөө одоо хууль хэрэгжүүлэх гэж үлгэр дуурайл үзүүлэхин оронд өөрөө хууль зөрчиж байна гэж нямагийн их бол гүшүүн түрүүн жишээ дурдах шиг болсон. Та үүнийг ер нь хүлэн зөвшөөрөх үү? Хүлэн зөвшөөрнө. Аа ер нь эрхцүү ойлголтууд эрхцүү одоо энэ хуулийн салбар бол шинжлэх ухаан уу гэж эхэлдэг л дээ. Хичээл орохдоо ч багш нар тэгэж эхэлдэг. Би өөрөө эрхцүүч мэрэгжилтэй. Тэгэхээр нөгөө их олон зүйл төр бол бид нар санал хэлж байгаа. Эрхцүү хууль одоо энэ хууль ямар байх ёстой вэ? Онлын хувьд бид нар гээд ингээ яриад байгаа зүйл судалгаа шинжилгээ эрдэмтэн профессоруудын яриад ингээд нотолчихсон. Бас зарим нэг маргаантай зүйлүүд дээр. Тэгэхээр эрхцүүн ойлголт хуулийн асуудлыг одоо салгаж өөр өнцгөөс ярихад бол их бэрхшээлтэй зүйл. А гэхдээ өнөөдөр Монголын хууль тогтоомж өөрөө ямар байдлаар явж байгаа гэдэг дээр бид нар үнэлт үнэлтийг хийсэн. А хууль тогтоомжоо батлах та хилцүүлгийнхаа штанд а дээрэс нь батлах үйл явцаа өөрөө хууль ёсны явж гэнэ үгүй юу гэдэг дээр бол энэ тэргүй анхаарах хэрэгтэй. Хууль бол ер нь нийгмийн харилцаа зам зан заншлаар бий болсон харилцаа тэр уламжлалаас бол альж тохиолдолд хоцорч явдаг. А хууль бол нийгмийн харилцаанаас төрүүлж яах гэж үндсэндээ бол байдаггүй. Тэгэхээр бид нар нийгмийн харилцаанаас нэгэнт хоцорж явж байгаа энэ хуулийг яаж хоцрогдхийн энэ нийгмийн харилцаатай өнөөдөр ойрхон байх юм бэ? А нийгмийн харилцаа урагшаа явж байгаа эдийн засаг, гэрэгчлөө одоо бусад хувь хүмүүс болон нийгмийн бусад одоо бизнесийн үйл ажиллагаа энэ бүхэнд хууль өөрөө яагаад дүнг болж хаалт болж байхгүй вэ гэдэг дээр анхаарах ёстой. Хууль тогтоогчдын зүгээс энийг бол эн тэргүүний анхаарах хэрэгтэй. Тэгээ улсын их хурлын сонгуул болж байна өнөөдөр. Тэгээ улсын их хурлын сонгуулаа гэдэг чинь хууль тогтоогчдыг бий болгож байгаа. Нөгөө тоглоомын дүрм зохиогчдыг. Энэ нийгмээрээ энэ Монголоороо ямар хууль дүрм журманд захирагдаж ажиллаж амьдарч байх юм бэ гэдэг тэр схемийг нь зурдаг хүмүүсийг сонгож байгаа юм л. Тэгээ манай хууль тогтоогч нар тэрнээсээ илүүгээр өнөөдөр эрх мэдлийг хэрхэн хуваарлах уу гэдэг байдлаар хуулиа тогтоогоо тэхэлчихсэн. Одоо өнөөдөр энэ сонгуулийн тухай хуулийг хар 18 онгийн сурчлагатай харилцсан нөгөө хоёр улс төрийн намуутын эрх барьж байгаа нөхдүүд нь өөр өөрийн фракцтай өөр өөрийнхөө фракц үүнийг гаргахын тулд зөрүүлээд тухайн орон нутгаа нэр дэвшижсэн юм уу ямар нэг байдлаар ажиллаж танигтаагүй газар нутгаа зарим нь бараг сум явах замаа мэдхгүй гудамж хашаага мэдгүй ийм хүмүүсийг зөрүүлээд харилцсан бие биентэй нэр төвшөл өгчөж байгаа хэрэг. Тэгээ хоёр намын удирдлагууд нь тэрнээ тохируулсан хууль хийчихэд аа тэгээд өөрийнхөө нам дотор улс төрийн хүчин дотор таалагддгүй хэсгээ хооронд нь өрсөлдүүлчих чинь. Одоо жишээ нь Сүхбаатар дүүрэг дээр тэрний нэг жишээ бол Тэмүүжин гишүүн байж л байгаа шүү дээ. Эсрэг талд нь тийм. Ингээд нөгөө аль аль намын намууд хоорондоо харилцсан тохиролцсон ийм сонгуулийг явуулж одоо бид нар чи альбан тушаал ингээл улсын их хурлын чуулган дээр хурал хаялаа л гэдэг. Хурал хаячаал бид ард түмний төлөө хурал хайж байгаамаа. Ард түмний эрх ашиг зөрчигдөд байна гэдэг юм ярьдаг. Тэгээ гарч ирэнгүүтээ засгийн төвшөнд хамтрах ажлаа тохирол 6 сайд авах уу 8 сайд авах уу гэдэг ярингуута за нөгөө ард түмний эрх ашигга хошин тавьчих. А одоо тэгсэн чинь сонгуул сонгогчийн хэнийг сонгох уу гэдэг дээр шоблом гаргачаад авиачч тулгсан сонголтын нийлгээд тэг үндсэндээ баг вангаас илүү зөгнч хэлнэ гэж би хэлээд байна. За тэгэхээр 76 нэр төвшгч 60-ын энэ улс төрийн хүчнүүд бол эргэж сонгогчдод тулгцсан байгаа маа. Тийм учраас энэ тохирцооны одоо таны хэлээд байгаа улс төрийн тохироо намын асуудлыг дараа энэ тохирцооны асуудлыг тэгэхээр нямаг их бол гүшинээс тодруулчихсан юм аа. Та түрүүн засгийн газарт хуулиа зөрчиж байгаа асуудлыг одоо онцолж ярьсан шүү дээ. Тэгэхээр хуулиа зөрчиж байгаа засгийн газартаа ямар хариуцлага тооцох вэ? Хэн хариуцлага тооцох вэ гэдэг нь тодорхойгүй. Улсын хурлаас одоо ихэнх гишүүд нь засгийн газарт ороод суучхаар энэ одоо хариуцлагын тогтолцоо одоо хяналтын тогтолцоо нь алгуулчихад байгаа болов уу гэж хараад байна. Өөр засгийн газартаа хамгийн түрүү хариуцлага тооцдог газар нь улсын хурл мөн л дээ. Тэгээ улсын хурл нь хариуцлага тооцож чадахгүй бол сонгогчид улсын хурлтайгаа хариуцлага тооцдог ийм л тогтолцоотой улс шүү дээ бид нар чи. Яг нь төрөн Тэмүүжин гишүүн хөлж юм. Бид нар сэтгэлгээнийхээ
хоцрогдол их юм да хуучнаас улбаатай энэ сэтгэлгээнд тулгуурлж ер нь хууль гэж юу юм шударга ус гэж юу юм хууль яаж үйлчлэх хэвээр энэ талаар бол манай энэ ойлголт сэтгэлгээ нийгмийн сэтгэлгээ ялангуяа удаан өөрчлөгдөж байгаа би энэтэй бол санал нэг юм ер нь хамгийн удаан өөрчлөгддөг юм бол бүхэл нийгмийн сэтгэлгээний асуудал тэгэхээр бүх юмыг даргын дарга шийдэх тийм субъектив хүчин зүйлээс шалтгаалдаг нийгэм л бид нар хинээс чамаардгүй хууль гэдэг юмнаас шалтгаалдаг хуулиар зөвсөлөгдчихэд нийгэм рүү явж эхлэх дөнгөж 20-р жил болж байна. Энэ нь богинохон хугац. Энэ хооронд энэ одоо эдийн засгийн бусад одоо хүний сэтгэлгээнээс бусад зүйлийн өсөлтийн хурдцаа манай хуулийн талаарх сэтгэлгээний хурд гүцэхгүй байна. Хууль дээдлэх ёс гэдэг асуудал хуучин нийгэмд за байгаагүй яг уу формална байсан л да. Тэгтээ нэрээ даргаас шалтгаалдаг юм байсан тийм ээ. Тэгэхээр энэ тогтолцоонгийн өөрчлөгдөд энэ сэтгэлгээ өөрчлөгдөд явтал тодорхой хэмжээ цаг хугацаа орно. Тэгээ одоо бол одоо тэгээ бид нар ингээд энэ лүү алхам алхамаар олж гин харамсалтай дундаа эргэж буцаал яваад арай гайгүй болоод төлөвшөө явж идэл нэг засгийн газар гарч ирэл засгийн газрын тэргүүн нь хурлын эндэр дээрээс хууль ямар хамаатай юм бэ гээл хэлчихэр гэл нөгөө сэтгэлгээ чинь дахиад удаашраад нэрээ тийм байж болох ч юм уу гэдээ ингээд очиж байгаа байхгүй. Тэгээ энийг сайн дэс бас шудрах бус хуулийн тухай ярьж л та. Шудрах хууль бус хууль гэж байхгүй. Хууль бол хууль баг шүү дээ. Хууль баг шүү дээ. Тэгэхээр шудрах гэдэг бол өөр аюу субъективний ойлголт байхгүй. Хууль бол хамгийн объективний ойлголт тийм ээ. Тэгээ миний бодож байгаагаар өнөөдөр манад хууль хэрэгжихгүй байгаагийн нэг шалтгаан нь юу гэхээр бид нэр хуулиа арай бодох боттой юм дээр л хуулиа арай л товчээ гэдэг шиг байна. Миний олон газар үзчихсэн харжсэн дотор бол амьдралын харилцаануудыг тодорхой харилцаануудыг хуулиараа маш нэрийн зохицуулсан. Тэр дүрм журм гэд хажуугаар нь гардаг юмнууд аль болохоор баг. Тэгээ хувь хүнээс шалтгаалдгүй, хувь засгийн газраас, хувь улс төрийн хүчнээс шалтгаалдгүй ийм өрөө нь илүү их ширх хэрэгтэй юм шиг. Энэ 26 жилийн хугацаанд бол бид нийгмийн өөрчлөлтийн тулд харилцааг зохицуулдаг хуулиудаа үнэхээр хурдан гарах шаардлагууд байсан. Эннийхээ дагуу олон хууль үйлдвэрлсэн. За тэгтээ одоо бол бид нар ерөнхий одоо нийгмийн гол харилцаануудаа зохицуулах хуулиудаа гаргасан учраас одоо миний хувийн бодол шүү дээ. Бид нар хуулиудаа илүү дэлгэрэнгүй болгоод журам дүрм гээд дагаж гардаг юмнуудыг аль болохоор багасгахчвал хууль нь том, журам бараг байхгүй тэр журмыг өөрөөхөө тэр дураар хэргэлдэг дарга нарын эрх мэдэл бүр байхгүй болчвол хууль хэрэгжих үйл явцад хууль хэрэгжилтийн тухай ойлголцод хууль дээдлэх ёсны тухай ойлголцод бол нэг шин агц болно гэж би бол дотроо бодож явдаг. За байла. Тэгэхээр санжаач философичс асуухад хуулийг дагаж гарч байгаа энэ дүрм журмууд нь өөрөө заримдаа бас хуулиас эсрэг ийм байдалтай гардаг. Тухайн одоо хэрэгжүүлж байгаа хүмүүсийн амбиц гэдэг юм уу үзмжээс болж ингэж өөрчлөгдөж гардаг гэж яриад байна л да. Та үнийг юу гэж үзэж байна? Тэр бол үнэн л дээ. Би тодорхой жишээ хэле. Эрүүл мэндийн үйлчлэгийг одоо төрөөс зохицуулах тухай хуулийн дээр одоо Монгол улсын бүх хэргийн төрөөс одоо өмнгүй эмчилгээ үйлчлэгээ авна гэж заасан байгаа. Гэтэл маань эдгээр энэ одоо бусад юмнуудыг дүрм журмаар одоо зохицуулна. Засгийн газрын тухайн засгийн газар одоо холбогдох яамдууд өөрөө дүрм журм гаргана гэдэг заацсан. Ингээд их залтай байгаа хгүй их мэхэлсэн байдалтай. Гол баримт бичиг дээрээ бол өмнө төлбөргүй өгсөн. А дүрм журм гэдэг дээр харин тэр төлбөртэй байгаас аргагүй тэр заалтууд системүүдийг оруулад ингээд тавьчихсан. Өнөөдөр бол хүн эрүүл мэнд энгийн асуудал бол маш хэцүү байна. Олон хүн одоо эрүүл мэндээсээ өвчин зовлонгоосоо болж одоо гэр орноо зарах, тараншаанд орох хүртэл одоо ийм байдалтай. Өнөөдөр би олон сонгогчдыг харлаа. Их өрөвдмөр байна. Монголчууд их зүдэрч ийн зовж ийн. Тэгээ би бол одоо төрүүний Тэмүүжин гүшүүн намайг одоо популист гэж ахшгүй байна. Би бол одоо өрдөн сонгуульд хийгээгүй, сонгуульд орж байгаагүй, ирэх барьж байгаагүй. Одоо 26 жилийн дотор энэ хүмүүс маань бүгдээрээ ирэх бариад ингэ явж байгаа усуд ийм одоо хүртэл хүмүүсийн сэтгэлгээ өөрчлөлтгийг хүлээгээд явж байгаа нь би харамсалтай байна. Тэгэд энэ хуулийн одоо би тодорхой жишээ хэллээ сая бол ингээд гол баримт бичгээрээ бол үн төлбөргүй гэхэд тэгэд тэр яамнаас гаргаж байгаа бичгийн баримтууд дөрөн журам нь болохоор одоо яалтчгүй төлбөртэй байхаар төлбөртэй байж болно гэдгээр бичсэн. Тэгэхээр энэ бол ийм салаа салаа утгатай ийм хуулиуд хийдэг. Ер нь бол хууль гэдэг бол цаас
энэ цаасыг амжилттай хүн нь бол хүн байдаг байхгүй юу? Тэгэхээр энэ эрх баригч 26 жил болсон энэ улсууд өнөөдөр хүртэл одоо нийгмийн сэтгэлгээ өөрчлөх гэж хүлээгээд яваад байгаа юм шиг, ерөөсөө өөртөө ч өөрчлөгдөөгүй байгаа юм шиг ийм юм ярьж байгааг би харамсаж байна. Одоо миний хувь заяаг ийм улсууд одоо шийдээд миний хүүхдийн хувь заяаг ийм нөхдөд барьж явж байгаад бол би харамсаж байна. Олон хүн бас харамсаж байгаа бах. Тэгэхээр энийг ерөөсөө хамгийн гол юм бол ерөөсөө тэр хүмүүст нөгөө эрх баригчд өөрсдөө нь эрх мэдэл гэдэг бол энэ одоо эрх барьж байгаа улсууд хэнийг нь даргын одоо зориулсан юм биш, энэ бол иргэдэд зориулсан, ард түмэн зориулсан, хүнд зориулсан юм байна. Бид нэр үндсэн хуулиндаа хүмүүнлэг ардчилсан иргэний нийгэм байгуулна гэж сайхан тунхалчихсан. Гэтэл одоо энэ шалгуур үзүүлэлтүүдийг харахаар хүний төлөө нийгэм өнөө гэхээр биш байгаа. Өнөөдөр хүүхэд одоо боловсрох эрх, одоо ямар ч улс орон залуучуудыгаа сургаж боловсрж мэрэгжил мэдлэгтэй болгож ийж уршихаа яадаг. Бид нэр ээж аваад хүүхдээ сургаж одоо эрүүл инг хоолтой ондтой хувцтай өнөртэй орон байртай боловсрол мэдлэгтэй болох нь юугаа ч хайрлаггүй шиг энэ төр засаг энэ бүхний төлөө юугаа ч иргэдийнхэн боловсрол мэдлэг энэ эрүүл мэндийн талаар одоо зайлшгүй анхаарах гэдэг одоо үн төлбөргүй байх хэрэгтэй. Бид тал дээр одоо баттай зогсож байгаа. Энэ 26 жил бидний тархийг угаасан. Гэтэл бид нэр социализм үед одоо хүмүүсийг үнгүй боловсрол эзэмшүүлээ, дээрэсний стипенд өгөөд гадаад дотоод сургадаг байсан. За үнгүй эмчилгээ, чуурхан эмчилгээ үзүүлдэг байсан. Гэтэл энэс болж улс орон мууц төсөв мөнгө одоо хаосрдгүй маа. За тэгэхээр та бол хууль эргэжгүй байгаа шалтгаан нь бол энэ хуулиас авсан дүрм журмаас болж байна гэж дүгнэж байгаа юм тийм үү? Өөрөө сэтгэлгээс болж байна. Нэг хүмүүс өөртөө өөрчлөгдөх хэрэгтэй хамгийн түрүүнд. Энэ ард түмэн өөрчлөгдөхгүй. Эхлээд энэ лидерүүд энэ улс орныг манлайлж байгаа улсууд өөрчлөгдөхгүй бол энэ ард түмэн хэзээ ч өөрчлөгдөхгүй. Харамсалтай нь 26 жил энэ улсууд өөрчлөгдсөнгүй яг бах байдгаараа өөрчлөх бурууг яриа сууж байна. Тэгээд тэгэхээр хятад өнөөдөр 800 сая хүнээ одоо 10 жилийн дотор 20 жилийн дотор ядуурлаас гаргацсан байна. Гэтэл бид нэр 3 сая хүнээ ядуурлаар оруулсан байна. Энэ сэдвээр бид нэрүүлж ярих учраас бүгдээрээ асуултанд их товч тодорхой хариулмаар байна. Бидээ тэгш хурд эргүүлэх боломжийг олгомоор байна. Тэгэхээр хилцүүлгийн хугацаа бас тодорхой хязгаартай учраас та бүхэн товч хариулдаач гэж хүсмээрээ. Тэгэхээр Тэмүүжин гүшүүн та урд нь бас хууль зүйн сайд байсан хүн. Тэгэхээр өмнөх засгийн газрын боловсруулсан хууль журмыг таны үед нэлээд бас хуулийн шинжилэл гээд бас нэлээд өөрчлөсөн. Тэгэхдээ дараагийн одоо хууль зүйн сайд гарч ирээд таны бас шинжилгийг бас дахиад өөрчлөлт хийчлээ. Тэгэхээр энэ сайдын үзмжис болоод байна уу? Үгүй ээ, дараагийн сайд гарч ирээд миний шинжилгийг өөрчилж чадаагүй л дээ. Аа. Шинжилгээ үйл явц бол үргэлжилж байгаа. Ямар зүйлийг өөрчилсөн юм бэ? Маш тодорхой байлаа л дээ. Өнөөдөр төрөөсөн 530 орчим хууль байна. Хүчин төлөөр үйлчлэж байгаа, тодорхой харилцаа зохицуулж байгаа. Энэ 530 хуулиас 230-т нь хариуцлага бичсэн байна. Тэр хариуцлагыг ингээд уншаад үзэхээр хариуцлага нь дандаа иргэн рүү чиглэсэн байна. Иргэнийг хян цагтгаж чиглэсэн байна. Им им хэвэл торгон, шийтгэн, баривчлан гэх байдлаар цэвэрлүүлэхэд зориулсан. 230 хуулийн ард байгаа тэр хариуцлага дотор төрийн байгууллагын албан тушаалтны үүргийг биелүүлж хариуцлага тооцох залт нь маш хомс байна. Тэгэхээр хуулийн нөгөө философи гэж яриад байгаа зүйл нь юу нэг гэсэн байх вэ? Хин нэг ирэх барьж байгаа нөхөр тэр хуулийн тусцаагаар бусад хүмүүсийг тэг айлгаж ичээж үгээрээ байлгахад зориулсан тийм философитой. Тэгэхээр энийг өөрчлөх хэрэгтэй юм байна. Яагаад сая зөрчлийн хууль гэж гаргаж байгаа юм? Яагаад эрүүгийн хуулийг шинчилж байгаа гэдэг гол агуулга нь юу гэхээр хин нэг албан тушаалт нь тэр одоо цагдаа байна уу, датрын байцагч юу, мөржлийн элтийн байцагч юу? Харьмандаа 230 зэвсэгтэй иргэн рүү орж ирж байна шүү дээ. Тэгээд нэг байрны нэг давхрыг түрээслээд хоолны газар ажиллаулж яануу, худалдаа эрхэлж яануу, нэг бизнес хийгээд хинээс ч гоохгүйгээр улсад татвар төлөөд те. Тэгээ өөрийнхөө хүүхдийн төлбөрийг олж ядж байгаа тэр иргэн дээр нэг хууль гаргаж ирээд чи тэгсэн учраас чамаг тэгнэ гэнгүүт иргэн тэр хууль чинь юм байна гэдэг нь тайлбар хийчихвэл оо тэгвэл дараагийнх нь гээд хэдэн ч хууль гаргаж ирж ээлж дараатайгаар тэр хүнийг те дээрлэхэж болох, үйл ажиллагаанд зогсоож болох тийм нөхцөл байгаа байхгүй юу? Ийм нөхцөлтэй бид нэс хэдэн жил явсан юм бэ? Энэ бол зөвхөн сүүлийн 26 жилийн уламжлал ерөөс биш байхгүй юу? Тэгэхээр философийн өөрчлөлгөө учраас энэ хууль чинь ингээд урсгалаараа зөвхөн иргэн рүү өргөсөн үзүүлсэн тийм л тогтсон яваад байна. Тэгэхээр таны хуулийн шинжилгээ бол одоо энэ эрх мэдлэлтэй одоо яасан бэ гэх асуултыг л ярих гэж байна. Тэгэхээр иргэн рүүгээ чиглэсэн энэ буруу нүрийг өөрчлөх хэрэгтэй юм байна. Тэгэхээр сая бол зөрчлийн хууль руу оруулж ирээд захарааны ажиллагаа бол 230 хуулийн дээр байгаа хариуцлагууд бүгдийнхээ зөвслээд зөрчлийн хуулийн дээр бичиад иргэн бол гацсан зөрчлийн хуулиар өөрөө хэн шийтгэж болох гэсэн юм мэднэ.
харин албан тушаалтнуудад яаж хариуцлага тооцсон илүү хариуцлагажуулах юм гэдэг бид нас дахиад өөр замаар шийдэж яана гэдэг. Тэгээ энэ цэгцэлж явж байгаа зүгээр өнгой шиг хөдөлгөөл байгаа хөөхгүй. Тэ. Жишээ нь ёж уусан давсны тухай хууль байна. Тэр нь хэдэн жил одоо үйлчилж байгаа. Тэн дотор гэрийн эзэгтэй хоолоо хийхдээ ёж уусан давс ашиглаагүй торгоно гэвчсэн байж л байгаа хөөхгүй. Тэгэхээр ийм байдлаар нэг судалгаа тооцоогүй зүгээр урсгалаараа явдаг систем өөрөө хүнийг хинч хүч болгож болохоор тохилцсон байж байгаа юм байна. Тэгэхээр сая энийг бол өөрчлөх гэж оролдож байна. Өөрчлөлтийн 9 сарын 1-ээс нөгөө хөл өөрчлөх гэж л.